Театрын урлагийн хэл яриа. Би эднийг үзэн ядаж байна. Грац. Миний ван эцэг үү? Тийм ээ, эзэн. Та гайхсан сэтгэлээ түр зуур дарж жигтэд явдлын тухай энэ эхмүүдийг гэрчээр татан ярих миний яриаг сонсох эзэнтэй. Болж Грац. Энэ бол Английн агуй жүжгийн зохиолч Уильям Шекспир. Өнөөдрийн нэвтрүүлгийн гол санаа сэдэлж эндээс эхтэй. Түүний жүжиг зохиолд ганц нэг хүн хийгээд бүхэл нийгэмд тохиолдсон, тохиолдож болох эгзэгтэй, ээдрээтэй, инээдтэй, эмгэнэлтэй бүхий л явдлыг харуулна. Угтаан хүмүүний нийтлэг мөн чанарыг дэлгэж чадсан болохоор өөр цаг үе, өөр улс орон, өөр үндэс угсаа шашин шүтлэгтэй хүмүүс түүний жүжгийг үзээд өөрийгөө л олж хардаг. Бид нар одоо Шекспирийн Монгол нөхөд гэдэг нэг төсөл хэрэгжүүлж байлаа л даа. Тэгээд тэр төслийнхаа хүрээнд бид нар Шекспирийн одоо эмгэнэлт болоод одоо инээдмийн жүжигийн одоо ийм хоёр түүвэр гаргасан байхгүй юу. Тэгээд тэр одоо юуныхаа нээлтэнд нь бид нар одоо тэгээд тэр үед одоо бас ажиллаж байсан Их Британийхан ивээн тэтгэж байсан учраас одоо тэдний элчингээс ингээл хүмүүс уриал тэгсэн чинь тэгж байгаа байхгүй юу. Үгүй, Шекспирийн үг гэдэг бол биш үү, тийм ээ. Асар их штэ. Тэгэхэд энийг яаж та нар ингэж монгол руу биш үү тийм Шекспирийг орчуулдаг. Монгол хэл чинь биш үү, тийм ээ. Шекспирийг бараг орчуулж дийлж байгаа юм гэсэн ухааны юм надаас хэлэхгүй юу. Тэгэхээр нь би тэглээ л дээ. Монгол хэл бол маш их баялаг юм аа. Ганцхан биш үү, сүүлийн үед бид нар биш үү, тийм ээ, монгол хэлнийхаа зарим үгийг бүр ингээд огт хэрэглэхээ больчихсон. Тэгээд энэ чинь Монголд биш үү, тийм ээ, нэг үгээс гадна хоршоо үг гэж бас үг байдаг. Тэгээд өөрөө биш үү, тийм ээ, монгол хэл чинь агуу их баялаг учраас Шекспирийг орчуулахад бол хангалттай гэж би хэлж ирсэн байхгүй юу. Их маргах юм бол зарим нь даванч гэж бараг хэлэхээр байсан. Үнэхээр л монгол хэл гэдэг далай билээ. Ардын аман зохиолоос эхлээд Гэсэр, Жангар, Монголын нууц товчоо гээд яривал дуусахгүй. Илбэ жилбэ далайн захад эрхлүүгийн мөнгөн цагаан ууланд тал цулмаг. Монголчууд бол яг эртнээс одоо энэ аман зохиол, эртний одоо аман бэлгийн бол одоо асар өргөн түүхтэй ард түмэн. За энэ бол зүүр цэцэн үг ч байдаг юм уу, үлгэр туйл хэлэх, за бүр одоо наад зах нь айраг бүлгүүлж сургах тэр тоо тоолох, малыг зүслэх гэх мэтчлэн одоо энэ аман одоо яруу найраг, аман уламжлал бол маш чухал үүргийг гүйцэтгэдэг. За тэгээ яваа яваандаа болвол энэ монгол туйлыг хэлэх энэ ардын театрчилсан үг хэллэг болвол дээхний тэр театр судлаачдын болвол яриагаар болвол ингэж нэг хүнтэй театр байсан юм байна. Монголчууд хоёр хүнтэй хоршиж дуулдаг байсан юм байна гэх мэтчлэн болвол одоо ингэж ярьдаг л да. Тэгээд Инжинааш, Нацагдорж, Буяннэмэх, Лодойдамб, Намдаг, Ванган, Эрдэнэ, Лхагвасүрэн, Намсрай гээд л өвөрч өгнө. Эдгээр хүмүүс нь монгол хэл хэмээх их далайгаас сувд түүхчид билээ. Их далайгаас эх аван урсах нэгэн мөрөн нь Монголын театрын урлаг юм. Энэ урлаг хэзээ Монголд үүсэв? Яаж хөгжив гэдэг бас сонирхолтой. Ер нь Монголд мэргэжлийн театр үүсэж бий болохоос өмнө болвол Энэтхэг төвдийн уран зохиолоор, үүх түүхээр, соёлоор, аман соёлоор дамжуулаад бол бас манай үүх түүх бол яригдана л да. А тухайлах юм бол 1831 онд манай одоо говийн Догшин ноён хутагт Данзан Арвжаа одоо Энэтхэг төвдийн тэр одоо шашны уран зохиолоос сэдвэлсэн Саран хөхөөний тууж гэдэг энэ жүжгийг болвол монголчилж яг монгол хөрсөн дээр буулгаж бүхэл бүтэн том одоо анхны одоо мэргэжлийн театр үүсэж бий болсон гэж бол судлаачид үздэг. Манай одоо нэрт найруулагч Бэрвагийн Мөнхдорж багш маань бараг сүүлийн 30 жилийн өөрийнхөө одоо судалгаа юм дээрээ тулгуурлаад Данзан Арвжаагийн театр бол Монголд нөгөө мэргэжлийн театрын тэр хамгийн эхний одоо үндэс суурь байсан байна гэдэг юмыг бол өөрийнхөө судалгаагаараа бас баталж гаргаж ирсэн. Энэ манай ардын энэ уламжлалт театрын одоо тэр үндэс суурин дээр. 1931 онд бол зөвлөлтийн мэргэжилтэн Андрей Ефремовын одоо санаачилгаар анх бол мэргэжлийн театр өөрөө үүсэж бий болсон. Буян нэмэх бүр өөрийнхөө ингээд нэг бодлогоор анх харанхуй засгийг тоглож байсан. Тэгээд одоо улсын драмын эрдмийн театр гэхэд үнэн жүжиг тоглогдож байсан. Тэд нар нь ямар үүрэгтэй байсан бэ гэвэл ард түмнийгээ соён гэгээрүүлэх. Нөгөө талдаа одоо тэр нөгөө хэл яриа соёл гэдэг зүйлс одоо бидний ямар үнэт чухал зүйлс юм бэ гэдгийг харуулахын тулд оршиж байсан. Харин 1957 онд Монгол Улсын их сургуулийн дэргэд бол найруулагчийн анхны анги бол нээгдээд, энд бол Борейшо гэж мэргэжилтэн бол бас Оросоос уригдаж ирсэн. Тэгээд энэ анхны ангийн төгсөгчид бол одоогийн Монгол Улсын хөдөлмөрийн баатар ардын жүжигчин Цогзолмаа гуай, урлагийн гавьяат зүтгэлтэн найруулагч Мушка, Сумъягийн Сугар, Эрэнцэнноров гэх мэтчлэн анхны 24 одоо мэргэжилтэн яг найруулагчийн мэргэжлээр сурч төгссөн. 90-ад он хүртэл бол одоо социализмын үеийн театрын бодлого бол бас өөр байсан. Тэнд бол одоо театр маань бол үндэснийхээ жүжигийн зохиолчдыг илүүд одоо авч тавьж байсан. Гэхдээ бас одоо орчуулгын жүжгүүдийг ч гэсэн одоо бас тавьж л байсан. Одоо тухайн үед гарч ирсэн Ээдрээ, Орломоо эх гэдэг ч юм уу, тэр жүжгүүд нь яг энэ нийгэмдээ буюу ард түмнээ соён гэгээрлэхэд нөгөө талдаа одоо энэ хэл ярианы соёлыг түгээн дэлгэрүүлэхэд маш чухал үүрэгтэйгээр оролцож байсан. Үгүй чи чинь их үдсэн хүн шиг байх чинь хэн бэ? Би чинь Бэлэн сэнг 70 худалдаа шүү. Театр гээ чинь олон хүний авьяас билэг, ур чадвар, хөдөлмөр дээр тогтдог нийлмэл урлаг. Жүжигийн зохиолч, найруулагч, жүжигчин, тайз чимэглэл, хувцас хэрэглэл, дуу чимээгээд хөвөрнө. Харин энэ их хөдөлмөрийн үр дүн нь үзэгчдийн алга ташилт. Гэхдээ үзэгчдийн алга ташилтаас илүүтэйгээр түүний нийгэмд үзүүлэх үр нөлөө үүргийг товчхон тодорхойлбол. Чи надтай хүмүүжилгүй хүн шиг ярьж байна шүү. Та хоёр нүүртний асуулт тавьж байна. Энэ чинь юу гэсэн үг вэ, Гамлет? Танд юу хэрэгтэй юм бэ? Чи намайг хэн болохыг таньж байна уу? Таньж байна. Загалмай лангаргалаа. Та бол эр нөхрийнхөө дүүтэй нөхцөн хатан. Харамсалтай нь миний эх. Эх хэл гэдэг бол ерөөсөө Монголын одоо аливаа улс орны, ганцхан Монголын ч биш, аливаа улс орны биш тийм ээ, оршин тогтнох тийм ээ, үндэсний аюулгүй байдлын одоо гол цөм нь бол энэ эх хэл байхгүй юу? Аливаа одоо үндэсний тэр утга зохиол, тэр тайз дэлгэцийн уран бүтээлүүд бол тухайн хэлнийхээ соёл, сэтгэлгээ, за хэл, за дээр нь тухайн цаг үеийн нийгмийнхээ тусгалыг тусгасан гол баримт хэрэглэгдэхүүнүүд болдог гэж үздэг. Улсын драмын Эрдмийн театрт сая нэг ингээд судалгаа авч байгаа байхгүй. Тэд хүмүүс та нар яг ингээд ямар зорилготой театрыг зорьдог вэ гэсэн чинь хүмүүс бид нар сонгодог жүжиг үзэхээр зорьдог оо гэж ихэнх хүмүүс тэр дотор санал өгсөн байгаа. Тэгэхээр яаж ийнэ гэвэл яг тэр хүмүүсийн зорьж байгаа одоо өөрсдийнх нь одоо ингээд дотроо тэмцдэг зүйл нь бол одоо энэ сонгодог гайхамшигтай тэр зохиол бүтээлийн үг хэллэгийг харилцан ярианд хэрхэн буусныг хүрж иж үзэх гэж хүмүүс зорьж ирдэг байгаа байхгүй. Хэрвээ байна шүү дээ тийм ээ, бид нар одоо өөрийнхөө одоо баялаг энэ Монгол одоо эх хэлээ байна шүү дээ тийм ээ, энэ жүжгүүдээр дамжуулж бид нар ингээд илэрхийлнэ гэдэг бол нийгмийн соёл, нийгмийн ухамсарт оруулж байгаа асар их том одоо хувь нэмрийн баялаг юм байгаа. Одоо нөгөө талдаа хэлэх юм бол Намдагийн одоо энэ зохиол бүтээлүүдийг үзсэний дараа хүмүүс түүний одоо үг хэл баялаг дээрээс нь тэр зохиолын утга санаатай хэрхэн нийцэж орж ирж байгаагаараа дамжуулаад тэр үгийн баялаг нөгөө хүнд одоо энэ одоо ухамсарын түвшинд сууж байдаг. Театрын урлаг гэдэг нийлмэл урлагийн төрөл зүйл. Тайзнаа жүжигчний амнаас гарах үг бүрийн ард олон хүний хөлс хөдөлмөр шингэж байдаг. Тиймдээ театрын хэл ярианы тухай ярихын тулд түмэн зүйлийн талаар өгүүлж болно. Мэдээж нэгдүгээрт жүжигийн зохиол, жүжигийн зохиолч. Түүний авьяас чадвараас гадна монгол хэл, өв соёл, түүх уламжлалаа хэр мэддгээс олон зүйл шалтгаална. А манай театрынхан хамт олон ер нь бол найруулагч тийм ээ, одоо удирдлага бол энэ жүжигийн зохиолчтой ажиллах хэрэгтэй юм байна. Яг гэвэл тэр болгон жүжигийн зохиол бичдэг хүн их цөөхөн. Жүжигийн зохиол бичнэ гэдэг чинь хамгийн одоо тамын ажил байдаг. Яагаад гэвэл тэр их олон дүрүүдийг оруулах, тэр олон хоорондын зөрчлүүдийг оруулах, тийм ээ. А зүгээр роман бичих нэг өөр. А гэтэл тэр өөрийнхөө үзэл бодлыг тэр дүрүүдийн одоо, тийм ээ, характеруудад гаргаж ирэх бол бас хэцүү. Тийм учраас тэр болгон одоо жүжигэн зохиолчид гарч ирээд байдаггүй юм байна. Одоо би жишээлбэл Багваагийн Лхагвасүрэнгээ бол Монгол Шекспир гэж нэрлэдэг байхгүй юу? Одоо Лхагвасүрэнгийн тэр жүжигийн зохиолуудыг ингээд уншихад бол шүү дээ, тийм ээ, бүр ерөөсөө тэр чигээрээ ингээд Монгол үнэр, одоо Монгол биш үү, тийм ээ, соёл бүх юм биш үү, тийм ээ, ингээд тэндээс гардаг. Одоо жишээлбэл биш үү, тийм ээ, Ванган гуай байж байна манай. Чимэд гуай байна, одоо Ванган гуай те, манай Лодой Домбог гээд одоо дээр үеийн ингээд манай жүжигэн зохиолчид байна шүү дээ. Тэр жүжигэн зохиолчдын ингээд номыг ингээд уншихад бол шүү дээ, тийм ээ. Ерөөсөө ингээд монгол хүний тэр ухамсарт нь шүү дээ, тийм ээ, юмыг ингээд суулгаад өгчөж байгаа байхгүй юу. Тэгээд Намдаг гуай чинь театртайгаа их хамтарч ажиллаж одоо тий сайхан жүжгүүдээ хийлээ штэ. Тэгээд л одоо Ванган байна, тийм ээ, Чимэд байна гээд л ингээд том зохиолчд бол дандаа театртайгаа хамтарч ажиллаж байсан. Найруулагч нартайгаа хамтарч ажиллаж байсан. Тэгээд тэр сайхан бүтээлүүд гарч ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр бол тийм нэг хамтын ажиллагаа жоохон дутмаг юм шиг санагдаж байгаа. Одоо ингээд сүүлийн үеийн жүжигийн зохиолууд манай залуучуудын бичиж байгаа киноны зохиолууд энэ тэрийг ингээд уншихаар зэрэг шүү дээ, тийм ээ, ерөөсөө хэтэрхий энгийн үг, нөгөө үзэл баримтлал бүхий одоо нөгөө харилцан яриа одоо тийм юмнууд бол ингээ бараг байхгүй. Киноны зөвлөлөөс нэг өнгөрсөн жил зарласан жүжигийн одоо кино зохиолын уралдааны шүүгчээр ажиллалаа л да. Тэгсэн нэг зохиол байна. Би тэрийг уншаад ойлгоогүй. Бүх юм нь зүгээр л хараа ярианы хэл. Энэ одоо юу гэж байгаа юм бол? Гэхдээ тийм ярианы хэл рүү шилжих юм бол шүү дээ, тийм ээ. Дээрэс нь одоо энэ одоо нийгмийн хэвлэл мэдээлэлтэй энэ нийгмийн ертөнцтэй яагаад тэгээд монгол хэлд бол одоо утга зохиолын монгол хэл гэж юм байхгүй болно. Хэрвээ утга зохиолын монгол хэл гэж байхгүй болох юм бол шүү дээ, тийм ээ. Нөгөө хэлний соёлын чинь одоо нөгөө одоо дээд нөгөө юу одоо хамгийн эрхэмсэг одоо тэр юу шүү дээ, оршихуй шүү дээ монгол хэлний тэр нь байхгүй болох байхгүй юу? Нөгөө талаас бол театр юу харж байгаа нөхлөр өнөөдрийн залуучуудын бас хандлагыг их харж байгаа нь юу тэ сонирхоод байна уу энэ залуучууд. Тэгэхээр залуучууд бол одоо Монгол ахуйн жүжиг тавихаас илүү одоо тэр гадны орчуулгын одоо тэр жүжиг биш үү? Одоо ингээд хамгийн сүүлд О'Нилын одоо хайлас модны дор чамайг хүлээнэ гээд энэ О'Нилын зохиол байна, тийм ээ. За тэгээд л Адууны түүх, Анна Каренина гээд л ийм одоо жүжгүүдийг ерөнхийдөө бас үзэх сонирхол байна энэ залуучууд мэдээж хэрэг штэ тий. Цаг үеийн тийм байгаад байгаа. Тэгэхээр энэ бол театр бас энийг харалгүй яах вэ? Гэхдээ бас сайн тал нь одоо жишээ нь Наранбаатар найруулагч бол Цогнэмэхтэй их хамтарч ажилласан. Тэгээ энэ одоо сайхан тэнгэрийн хүү гээд л тийм ээ. Одоо хаадын хаан гээд л тийм ээ. Театрт зөвхөн уран сайхны одоо найруулагч байхаас гадна дуу хоолой ярианы найруулагч нар хэрвээ ажилладаг болвол театрын тэр тайзан дээрээс хэзээ ч одоо ийм одоо хэл ярианы соёлын асуудлыг тий зөрчсөн ч гэдэг юм. За энэ зөрчих гэдэг үг бол жоохон <laughs> хуучинсаг тийм үг хэллэг байж магадгүй. Илүү одоо уртай бүтээлүүд гарах ийм боломж бол бүрдэх байх аа гэж ингэж боддог. Нэр төр. Нэр төр хөндөгдсөн бол ширхэд бэрхсэний төлөө ч улангассан маргаанд ордог хүн үнэхээр агуу аж. Санаа минь. Чи өнөөдрөөс эхлээд аян гişүг гялалцсан. Үгүй бол үх. Явцгаая хүн тайжаа.. Жүжигийн нэг үзэгдэл дээр гарч байгаа одоо олон дүрүүд бүгдээрээ яг нэг өнгөн дээрээс ярьчихдаг. Тэгэхээр тэнд уран сайхны дүр гэдэг юм бүтэх энэ асуудал бол шууд бүрхэгдээл явчихдаг байгаад байгаа шүү дээ. Гэтэл энийг хэн хийх ёстой? Энийг бол дуу хоолой ярианы найруулагч хийх ёстой. Харин одоо манай театруудад бол харьцангуй өмнөх үеэ бодох юм бол одоо хөдөлгөөний найруулагч гэдэг юм уу, дуу чимээ, гэрлийн найруулагч гэдээ бас юм төрөлжсөн найруулагч нар ажилладаг болсон. Жүжигчин зохиолын амин санааг үзэгчдэдээ хүргэхэд түүний ур чадвар маш их нөлөөтэй. Түүгээр дамжин бүх зүйл биежиж байна гэж үзэж болно. За, юу болов? Цогцсыг нь эрж хайсан боловч ерөөсөө олдсонгүй. Тэгээд тэр хаа байна? Энд байна. Энд их байна. Фолони хаа байна? Оройн зоогонд явсан. Орчин үеийн сонгодог жүжигийн зохиолч Донорын Намдаггавайн түүхэн жүжгүүд байна. Тэр түүхэн жүжигт гарч байгаа одоо тэр баатрын жишээлбэл одоо Мөнх-Очирын Алтан зулын тэр одоо тухайн нийгэмд болоод байгаа тэр зөрчил тэмцэл дундуур өөрийнхөө үзэл санааг тэнд бас дамжуулж илэрхийлж байгаа тэр одоо үг хэллэг, тэр яруу сонсголонтой одоо дуу хоолойгоор дамжиж илэрхийлэгдэж байгаа тэр баатрын дотоод сэтгэл маань өөрөө нэгдүгээрт үг хэлнийхээ уян тансгаар, хоёрдугаарт тэр хэлний ард талд байгаа тэмдэг дохио явж байгаа шүү дээ. А тэр тэмдэг дохиогоор дамжуулаад л бас үзэгчдийг үнэхээр бас нээрээ чи юу билээ гэдэг ийм бодол руу өөрийн эрхгүй эргэж аваачихад хүргэдэг хамгийн гол одоо илэрхийлэгч хүчин зүйл нь өөрөө энэ жүжигчний хэл яриа, баатрын өөрийнх нь дуу хоолой байгаад байгаа юм. Би нүгэлтэй. Нүгэл нүглийн дотроос би хамгийн адгийн нүгэлтэй. Алтан зул минь, мөнгөн сар минь, болор хатан туул, богд дүнжин гар минь та намайг өршөө. Мянга дахин өршөө. Энэ насны минь зул, энхрийн охины минь нар, чамайгаа би өөрөө унтраасан юм гэж үү? Тэгэхээр тийм үгийг биш үү, тийм ээ, би яаж хэлэх вэ гэдэг чинь биш үү, жүжигчин хүнээс бас асар их үг шаардж байгаа байхгүй юу? Чадвар шаардаад байгаа байхгүй юу? Яагаад гэвэл тэрийгээ ингээд би энийг ингээ хүний ингээ зүрхэнд хүрэхэхийн тулд биш үү, тийм ээ? Би энэ үгийг яаж хэлэх вэ гээд. Дээрээс нь жүжигчний тэр төлөвшил гэдэг зүйл болвол өнөөдөр яах аргагүй манай сургалтын орчинтой болвол хамааралтай. А сургалтаас 100% одоо энэ нөлөөллийг аваад эргээд тайзан дээр жүжигчин байх. Жүжигчин болох гэдэг нэг өөр, а жүжигчин байх гэдэг бол нэг өөр асуудал байх гэж ойлгодог. Театр чинь өөрөө бол хамгийн хүчтэй энэ дээр байхгүй юу? Тэ? Ер нь аль ч театрын хүрээнд бол ерөөсөө тэнд сонгож авч ажиллаж байгаа зохиол бүтээлүүд бол уран сайхны хамгийн сайн туйрлуудыг авч сонгож ажиллахыг бол найруулагч нар тэр уран сайхны зөвлөлүүд нь бол үнэхээр хичээдэг. Тэ? Манай жүжигчид уран бүтээлчид ч гэсэн тэрэн дээрээ бол бас ингээд л үргэлж анхаарч бол ажилладаг л байгаа. А тэгсэн хэрнээ өөрсдөө амьдрал дээрээ тэр одоо ингээд манай уран бүтээлчдийг ингээл хүмүүс болвол харж дагаж дуурайдаг үзэгчдийн ингээд ийм ард түмнийхээ бахархал хүндлэлийн эзэн болсон тэр хүмүүс маань эргээд амьдрал дээрээ бол бас ярихаараа. Тэр яриан дээрээ болов бас анхаарлаа хандуулж баймаар л байгаа. Өөртөө хяналттай баймаар байгаа. Энэ нь нэг талаасаа зүгээр яг хуу одоо нөгөө нийгмийн гэдэг юм уу нөлөө байгаа ч гэлээ гэсэн бас өөрийнхөө мэргэжлийн тэр сайн нөлөөг, сайн туршлагыг бас амьдрал дээр хэрэгжүүлдэг баймаар байна шүү дээ, тэ? Амьдрал дээр ч гэсэн зөв ярьдаг баймаар байна шүү дээ. Монголын театрын урлагт томоохон жин дарах хэсэг нь орчуулгын жүжиг. 1931 оноос хойших Монголын театрт тавигдсан бүхий л жүжигт орчуулгын жүжигийн эзлэх орон зай томоохон байр суурийг эзэлнэ. Дэлхийн сонгодог шилмэл жүжгүүдийг тавина гэдэг маш том ажил боловч бодох санах ёстой асуудал олон бий. Чиний үг чинь чин жалгуутнаас хурц иртээ тэгээ чихэнд чи иртэй байна өршөө гам гэдэг. Хүнсэлцэгтэй ярагчантай, адгуустай, алагдсан эцгийн минь чигчээ өрөөтэй нэгцгүй амьтантай, бан болсон салвдаатай, ван ширээ болсон ялтантай. Тэр чинь тавиурдаа тэтэн байхыг сэмхэн хараад хормоод онууч. Зүрх минь дундуурaan цуурч байна. Орчуулагч нар маань гадны хэлээ аягүй сайн мэдээд байдаг. А гэтэл бол бас яг монгол хэл дээр их тий одоо буулгаж монгол нөгөө монгол сэтгэлгээнд байхгүй учраас автоматар тэгээд тий буулгах талаар чинь тэр нь монгол хүний чихэнд бас сонсогдохгүй чи одоо юу яриад байна вэ, ойлгохдохгүй байх ийм асуудал бас байна. За тэгэхээр монгол хүн бол эхлээд байна шүү дээ тийм ээ монгол үгээрээ ингэж ойлгохгүй бол за дараа нь шүү дээ тийм ээ явцдаа тэрийг англиараа хэрэглэнэ үү, юугаараа хэрэглэнэ үү одоо тэр нь яах вэ гэж бодлоо гэхэд тэрийг ойлгох хэрэгтэй байхгүй. Яагаад гэхээр гадны үгийг буруу орчуулах юм бол шүү дээ тийм ээ ухагдах нь буруу болчихдог. Яагаад гэвэл ямар ч нэр томьёо байна шүү дээ тийм ээ өөрөө цаанаа ухагдахуунтай шүү дээ. Тэгэхээр тэр ухагдахуун нь ингээ буруу болоо явцдаг учраас шүү дээ тийм ээ тэрийг бүр цаад ухагдахууныг харж ингэж юу яах хэрэгтэй. Тэгэхээр одоо манай цэвэрлэгаан одоо тойл бол ерөөсөө энэ бол гайхамшигтай шүү дээ. Тэгэхээр ерөөсөө ингээл англиас юм орчууллаа гэхэд ингээл Webster-ийн толь бичиг тэгэл дараагаар нь бол одоо ингээд цэвэрлэгаан ингээл толь бичгийг л ингэж харж ич энийг орчуулна. Тэгэхээр яагаад вэ шүү дээ тийм ээ энэ сүүлийн үед одоо миний нэг сэтгэл зовоод идэх нэг юм бол шүү дээ тийм ээ. Ганцхан жүжигийн гэхгүйгээр одоо бүр шүү дээ тий кино байж гэн одоо юу байж гэн телевиз байж гэн тий англи үг хэрэглэхгүй хүн одоо зочин гэж бараг байхгүй болсон. Өмнөх үед бол хэрвээ гадаад хэлнээс ямар нэгэн зохиол бүтээлийг орчуулаад одоо театрын юм уу кино дэлгэцийн бүтээл болгоод тавих дээрээ хүрэх юм бол тэнд нөгөө сайн муу хэлүүлдэг нөгөө главлит буюу уран сайхны зөвлөл гэдэг юм чинь болвол үргэлж хяналт тавьдаг байсан. Тийм учраас бол ямар нэг одоо хэл найруулгын алдаатай гэдэг юм утга санааны одоо алдаатай эсвэл одоо нөгөө үзэл бодол ёс суртахууны тийм зөрчилтэй ийм үг хэллэг юмнуудыг бол бас тэр уран бүтээл дээр гаргадаггүй л байсан. Одоо бол тэр нөгөө уран сайхны тэр дундаа орчуулгын бүтээлүүд дээр тэр хяналт гэдэг юм бол бас их алдагдаж байгаа. Монголд орчин цагийн театрын урлаг үүсэж хөгжөөд 95 жил өнгөрчээ. Энэ хугацаанд Монголын театрын урлагийнхан үндэстнийхээ өвөрмөц зан заншил түүх уламжлал дээр тулгуурлан үндэсний үнэт зүйлийг бий болгожээ. Тэр үнэт зүйлд олон зүйлийг нэрлэж болох ч түүний язгуур нь эх хэл. Драмын театраа одоо гол манай театраа одоо ингээд харах юм бол ер нь 31 оноос хойш бол 300 гаруй те бүр 320 30 20-од жүжиг тавьсан байна. За энэ дотроос ингээд аваад ингээд судалгаа хийгээд үзэх юм бол ерөнхийдөө нэг 70% нь одоо гадаад жүжиг байна. 30% нь ерөнхийдөө бас үндэсний Монгол одоо жүжигийн зохиолчдын зохиолыг тавьсан байна. Тэгээ жүжигчний тархинаас үзэгчийн тархинд шууд ийм сэтгэл хөдлөлийн маш өндөр ийм нөгөө байдалд те хүрдэг. Тэгээд энэ нь бол эргээд хүмүүст бол маш ийм тогтвортой сэтгэлгээг үлдээх ийм боломжтой ийм урлаг байхгүй юу? Одоо өөрөөр хэлбэл маш хүчтэй нөлөөлдөг урлаг гэж л хэлье да. Тийм учраас театрт тавигдж байгаа бүтээлүүд дээр бид нар бол бас их анхааралтай хандаж нийгмийн оюун санааг одоо нэгдмэл байлгах,. Үндэснийхээ тэр үнэт зүйлүүдийг болвол хайрлах, хадгалах, түгээн дэлгэрүүлэх тал дээр бол анхаарлаа хандуулах шаардлагатай. Олон олон театр өөр өөрийн онцлогийг харуулсан, үзэгчдийн таашаалд нийцсэн гадаад дотоодын олон бүтээлийг амилуулах болжээ. Бол орон нутгийн бүх театруудын уран санд судалгаа хийгээд үзсэн байхгүй юу. Тэгэхэд бол концертын уран бүтээл илүү давамгай байгаад байдаг. Драмын уран бүтээлүүд бол ерөөсөө маш бага хувийг эзэлж байгаа ийм дүр төрх бол ажиглагдаж байна. Хөдөө орон нутагт чинь харин одоо жишээ нь би хоёр театрыг онцолж яримаар байгаа юм л да. Тэн дээр бол одоо Завханы театр, хөгжим драмын театр, Вангидын нэрэмжит театр, а мөн одоо Дорнод аймгийн хөгжим драмын театр байгаа. Энэ хоёр театр одоо яг жинхэнэ одоо үндэснийхээ одоо тийм ээ ийм жүжгүүдийг одоо үндэсний зохиолчдын зохиолыг илүүд одоо тавьж байгаа. Үзэсгэлэнд өхөө. Өнөөдрийн даяаршиж байгаа нийгэмд театрын хэл яриа гэдэг маш их үүрэгтэй. Магадгүй энэ үүрэг шаардлагын улмаас одоогоос 30 жилийн тэртээ одоогийн соёл урлагийн их сургуулийн театрын урлагийн сургуулийн ярих урлаг театр кино судлалын тэнхимийн их үндэс тавигдаж байжээ. Уран зохиол унших гэдэг энэ юм болвол үнэхээр одоо дутмаг байгаа нь бол харагддаг. Энээс шалтгаалаад одоо хүний мөн чанар те хүний амьдралын тухай үзэл бодол, хүн хоорондын харилцааны болон хүний өөрөө өөртэйгөө харилцах харилцааны тухайтад бол тэр нарийн нандин зүйлүүдийг ойлгох, мэдрэхийн тухайтад, тэрнийг илэрхийлэхийн тухайтад тэр дундаа хэл яриагаараа дамжуулж илэрхийлэх тухайтад бол үнэхээр ядмаг болж ирсэн байна. Нэг энэ асуудал. Хоёрдугаарт нь тэр нөгөө монгол хэлэнд чи одоо жишээлбэл хэлний таван хэм хэмжээ гэдэг зүйл байгаа. Тэрэн доторх нэг хэмжээ нь манай театрын урлагийн бүтээлтэй холбоотой зүйл нь зөв дуудах зүйн тухай асуудал. Зөв одоо нөгөө найруулга зүйн хэм хэмжээ гэж байна, дуудлага зүйн хэм хэмжээ гэж байна те. Тэгэхээр энэ хоёр бол бүр хамгийн одоо хүчтэй, хамгийн түгээмэл ийм холбоотой зүйл л дээ. Тэгэхээр тэрэн дээр болвол бас энэ нөгөө дуудлагын асуудал цахим орчинд бид нар одоо нөгөө мессежний хэл гэж яриад байдаг штэ. Үгийг маш хураангуулж ярьдаг. Хэдхэн цөөхөн үгээр одоо өөрсдийгөө илэрхийлдэг ч гэдэг юм. Энэ асуудал нь эргээд тэр хүүхдүүдийн ярианы дуудлагад бол маш их нөлөөтэй байна. Зөвхөн зохиол судлаач, уран бүтээлч гэхгүйгээр хувь хүн ч гэсэн өөрсдийнхөө одоо энэ үнэ зүйлсийг хадгалж авч яваа гэдэг талаас одоо үүрэгтэй байх хэрэгтэй. Энийг илүү ингэж чухалчилж дандаа монгол үгээрээ өөрсдийнхөө одоо утга санааг гаргаж ивэл зөв гэж бодож байна. Чи юм шүү. Монгол хэлийг баяжуулан өвлөн тээгч нь гагцхүү Монголын театрын урлагийнхан биш ээ. Нэвтрүүлгийнхээ төгсгөлд Гүүш Бямбын Ринчингийн Монгол хэл шүлгийн хэсгээс сонирхуулъя. Энэ шүлгийн дөрвөн мөртийг цээжээр мэдэж байвал та ч монгол хэлээ өвлөн тээгч гэсэн үг. Их монгол хэлээ хайрлацгаая. Чихний чимэг болсон аялгуут сайхан монгол хэл. Шинэ зоригт өвгөд дээдсийн минь өв их эрдэнэ. Сонсох бүрийд яруу баялагийг гайхан баясаж сод их билэгт түмэн юугэ бишрэн магтмуу.